Намайг Батбаатар гэдэг. Би Porsche 911 turbo машин эзэмшдэг. Би машинтайгаа адал явдалтай 4 жилийн хугацаа үлдээсэн байна. Би өөрөө хөрөнгө оруулалт, үйл хөдлөл хөрөнгө, тээвэр зуучин бизнес эрхэлдэг учраас миний ажлын онцлог маань өөрөө байнгын ширүүн өрсөлдөөн, сорилттой байнгын тулж байдаг. Тийм учраас би машинаа барьж явж байхдаа ажлынхаа стресс, нервийг ардаа үлдээж, илүү шинийг санаачилж, өрчлөөр байнга цэнэглэгдэж байдаг. Нэг Porsche машин маань миний хувьд зүгээр нэг ингээд тээврийн хэрэгслээс илүү миний залуу насны хийсэн бүтээсэн зүйлийг өөртөө шингээж ирээдүйд миний үр хүүхдэд өгдөгдөх үнэт зүйл гэж би боддог.